Би энэ хог сарн торгод 32 хүрсэн зүйлийг уяа гаргасан хүчнийг уйдж цагаана баярын үдшилтэд тэгээд энэ перстерлэг гэдэг хувц санам садырлаа. Тэгээд энэ миний хувцсан болохлаа одоо манай торгод күнна энгийн нард дүмст хувцсан. Хан ноёдод хаттууд болохтой бидний хувцсыг одоо мөнгөн алтаар уяад хийгээд дүмсдэг. Үйдлэн болохоо хуучин цагийн хүмүүс одоо ингээгээ хоргаа гэж хэлнэ. Энэ өвсөн нурган аюугаар найрлаад үйдэг. Эм болохлаа хоргаа, эм болохлаа урсгал, энэ болохлаа уул, энэ болохлаа жирэлгэн гэж хэлнэ. Ингийг болохлаа солонгоо гэж хэлнэ. Энэ болохлаа шнуудаа наран уул усан гэгээд одоо ийм нэг сайхан өн зүйл имжаараар имжаарлаад ийгээд үйдэг. Тэгээд одоо миний хүнсэн хувцсан болохлаа эм болохлаа тооцог, эм болохлаа шургал, энэ шургалаас нуруулаад одоо энэ болохлаа тохог гэх. Урдын болохлаа ингэгээд ирээслээд сайхны көндамуудаар игээ хийдэг. Дотор нь одоо өөрийн хэрэгсэлтэй зүйлсэн хийдэг. Цагаана баяр мэнчин дэвширья.